За би бол энэ хүчтэй өндөд эдийн засгийн чөлөө төс байгуулж улс орноо хөгжүүлэхийг бол дэмжиж байгаа. Гэхдээ яг ингээд нуруугаа авалцсан морьшиг болчиход байгаа юм. Энийгээр дамжуулж хэн ямар хулгай хийх гэж байгаа бол гээл бодогдоход нөгөөх нөхөрл гараад байна. Чүдэр байнгын орон дээр асуухад Хөшөгтийн эндийн 31 мянган га газрын 12 мянган майдер дээр байгаа гэж. 3-ны 1 нь нөгөө халтмаагийн бат тулах. Нөгөө нөхөр. Та хамгийн том улгаа бол хуулиар хийгдгийм байна. Төмөр зам яриад явсан. Яг л улс орноо хөгжүүлэх гээд байгаа юм шиг л царайтай л юм яриад. Зураг үзүүлээл яриад. Одоо майдер гээд одоо 10 жил л одоо нэг зураг үзүүлээл. Тэгэл одоо энэ улсын улс хот байгуулах гэж байгаа юм шиг, хов хүн хот байгуулах гэж байгаа юм шиг. Тэгээ энэ хулгайгаа хийдэг арга нь бол ерөөсө дандаа улсын нэр барьж яг улс хийх гэж байгаа юм шиг. Тэгэл улс хийх гэж байгаа юм шиг байна гэл хууль шийдвэр гарангуут л өөрөө донд нь зогч авдаг. Одоо энэ хөшөгтэй өндийгэл ярьсан чинь 3-ны 1-ийн газар нь майтер. Энэ майтер биш үү? Төрийн бус байгуулгын нэр дээр байна уу? Энэ одоо хэний нэр дээр байна? Намаг дэдсэд байхад бол засгийн газрын урал дээр хоёр асуудал орж ирдэжсэнийг санаж байна. Нэг нь энэ майдрыг одоо хятадуудаар байруулнаа. Хятадуудыг ажиллах хүчнээс чөлөөлүүлнэ гэж нэг орж ирдэжсэн. Би бол наа чи хууль зөрчнөө. Улсын их хурлын ийм хот байгуулах шийдвэр багхгүй гэж хэлжсэн занжил байсан байлгүй бодвол. Дараа нь дахиад нэг юм орж ирж байна. Энэ майдрын газар дээр 50 хэдэн тэрбум төгрөг нөхөн олгорт улсын цэцээс гарганаа гэд. Энэ хов хүн хот байгуулах гэж байхад нь тэрнийх нь мөнгөний татвар төлөгчдөөс гарах гэж байгаа юм уу? Тэр хүнд газрыг нөхөх гээд. Ингээд надад бол олон асуулт одоо эргэлзээтэй юмнууд байгаа. Тийм учраас энэ асуудыг хэлцэх одоо хэлцүүлгийн шатанд бол одоо холбогдох яамд ганцхан улсын их хурлын гишүүд гэлгүй ард түмэнд нэг зүйлийг ойлгомжтой болгомоор байна. Энэ 31 мянган га газрыг зураг дээр харуулмаар байна. Эндээс майдрын 12 мянган яг хаана? Дамбын ишхэгийн 500 га нь аль нь? Одоо яг чөлөөс байгуулах гээд байгаа мянган нь аль нь? Одоо энэ улс бадны батлагч байгаа тогтоолын төсөлтөөр бол нэг координат тавьдсан багс цэг координат. Яг энэ хаана гэдгийг бид нэр мэдэхгүй байгаа байх. Энийг зураг дээр харуулмаар байна. Хизээ хизээ энэ хүмүүс шийдвэр авсан гэдгийг хармаар байна. Хизээ хизээ. Энэ дээр шүүхтэр ямар асуудал үүссэн бэ гэдэг талаар бол бас мэдээлэл байна. Би мэдэн бодолч асуугаад байгаа юм биш. Энэ хувилдаа явагдсан. Хувилдаа явагдсан. Зориуд ядагдах байдлаар шийдвэрүүдийг гаргасан. Зориуд. Өөрөөр хэлбэл энэ бол үгссэн тохиролцсон шүүх төрийн алба ингээ олон хүн оролцсон юм хувилдаан баг. Тийм учраас энэ дээр эргэлзээ тэнэгэлзлээ гаргаж яаж одоо гаргуул одоо яг ус өгчих гээд байгаа юм байна гэдэг юм итгэл өмшил төрөх гээд байна. Тэгэхгүй бол одоо нөгөө төч дахиад хулгай хийх гэж байгаа юм байна л гэдэг юм бодлоо. Би бол хэвээр үлдэх гээд байгаа. За хөшгөө хөндөд шин зуун мод хот болон эдийн засгийн чөлөө төсийг байгуулахтай холбогдуулаад нийтдээ 31,390.4 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авсан. За энэ улсын тусгай хэрэгцээнд авахтаа бол хоёр үе шаттайгаар авсан байгаа. 2010 онд анх 12,000 га газар буюу нисэх буудлын орчмын га газрыг засгийн газрын 140-р тогтоолоор тусгай хэрэгцээнд авсан. За үүний дараа сая 2021 оны 10 сарын 6-ны өдрийн 307-р тогтоолоор бас 19,390.4 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авсан байгаа маа. Ингээд нийтээ 31,000 га газрыг тусгай хэрэгцээнд авсан. За өмнө авсан 12,000 га газар дээр бол бид нар газар чөлөөлөлт бол бүрэн хийгдсэн байсан. Одоо сүүлд авсан 19,000 га газар дээр газар чөлөөлөлтийг хийх ийм ажлын хэсгийг Балгуутгуултын сайдын 2021 оны 270-р тушаалаар байгуулан ажиллаж байна. За энэ ажлын хэсэг ажиллаад одоогийн байдлаар бол 232 нэгж талбарын эзэмшигчийн эрхийг
одоо хүчингү болгоод чөлөөлөлтийн ажил хийгдсэн байгаа. Цаашид үе шаттайгаар дараагийн газар чөлөөлөлтийн ажлуудыг зохион байгуулаад явж байна. За, газар чөлөөлөлтийн хувьд бол таны түрүүний хэлдэг 31,390 га дотроо эдийн засгийн чөлөөт бүс нь бас хамт орж байгаа. Нийлээд 31,000 байгаа. За, эндээс 1,000 га нь эдийн засгийн чөлөөт бүс, 30,000 га нь бол бусад хот суурины бүсүүд байршихаар төлөвлөгдсөн. За, энэ дээр бол одоо нийтдээ 3,200 гаруй нэгж талбар байгаа. Энийг бид нар газар чөлөөлтийн ажлуудыг хийгээд явж гээ. Эхний ээлжинд 232 нэг талбарыг бол эзэмших эрхийг хүчингү болгосон байгаа. За, ер нь газрын тухай хууль заасны дагуу бол холбогдох хууль тогтоомжийг зөрчилтэй бол тэрийг шууд хуулийн дагуу чөлөөлөх ёстой. За, зайлшгүй тэр газар дээрээ баригдсан объекттэй байвал тэрийг бид нар хөрөнгө нөхөн олговыг тооцож олох ийм байдлаар чөлөөлнө. Зарим газруудыг бол бид нар нүүлгэн шилжүүлэх, яг тухайн байршлаас өөр газарт газар олгож шилжүүлэх байдлаар ингээд шийдвэрлэх төлгөөнүүдээ гаргаад барилга тоглолтын сайдын 2021 оны 270-р тушаалаар ийм ажлын хэсэг байгуулагдаад төлгөө гаргаад ажиллаж байна.